2-аас 3 наснуудыг яг хизээ цэцэрлэгт хамруулахар байгаа вэ? Өнөөдөр бас таймтай хариугаагүй инүүн дээр яг энэ ондоо багтаа чахуу гэдэг дээр та хариулт өгөөч. За 2 орны насны 11-р сарын 1-ээс цэцэрлэгт авах талаар ярьж байгаа юм байна. А хэрвээ авахар бол нөгөө зай талбай, багтаамж, зай барих асуудлыг нь яаж хийх юм? За ер нь 1 хоногийн өмнө ч гэсэн авахыг зорьж байна. Өнөөдөр бид нар энэ боловсрол шинжилгээний спортын дангаар өндрөөс энэ чиглэлээр мэдээлэл хийсэн. За бид нар нэр зүйл дээр нэлээд ихэд өмнөшлтэй байгаа. Юу гэхээр та бүхэн бүгдээрээ санаж авах. 9 сарын 1-нд хичээл эхлэхэд нийтийн халдвар авсан хүмүүсийн дотор эзэлж байгаа хүүхдийн нас бүрийн 0-аас 17 насны хүүхдийн өвчтөл бол 20% байсан. За энэ тав хэмжээ буурч байгаа. Энэ тав хэмжээ буурч байгаа. Өнгөрсөн 7 оногт 2 хүмүүстэй буурсан байлээ. Одоо 18% болсон гэсэн үг шүү дээ. Нийт халдвар авж байгаа хүмүүсийн иргэдийн дунд байгаа хүүхдээ эзэлж байгаа хувь. Нийт. За хоёр дахь нь 0-аас 11 насны хүүхдийнхаа бид нар томоогийн вакциныг нэлээд эрчимжүүлэх юм ажил хийсэн. За мэдээж наснаасаа шалтгаалаад хамаагдлалт нь 70-90% байгаа. За багш нарынхаа одоо 3 дугаар тунд хамруулах ажлыг бас нэлээд эрчимжүүлж байна. Тийм учраас одоо ингээд энэ ажлуудыг хийсний дараа ер нь бол хоног алдахгүйгээр одоо мэрэгжлийн хамт өрүүл мэндийн хамтаа хамтарсан одоо нөхцөл байдлын эрсдлийн үнэлгээ хийгээд тэгээд аль болохоор одоо эрт хүүхдтэй бид нар 3 настай болон 2 настай хүүхдтэй цэцэрлэгт хамруулах ажлыг зохион байгуулахаараа ажиллаж байгаа гэдгийг тавханд хэлжээ. Ер нь бол энэ юу байгаа шүү дээ. Хүүхдүүдийн яг цэцэрлэг сургуулиусаа халдвар аваад байна уу? Гэр бүлийнхээ орчноос халдвар аваад байна гэхээр нийт халдвар авж байгаа тохиолдлын чинь 70-80% нь дандаа гэр бүлийнхээ орчноос халдвар аваад байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар ямар ч байсан цаашдаа бол энэ сургууль цэцэрлэгийн нээснээр ингэж юм өвчлөл халдварууд бол бас нэмэгдэж байна гэдэг нэг юм дүгнэлттэй байгаа шүү.